Nutec-ийн Tech Time Liquid Cooler болон Air Cooler-ны ялгаа нь юунда байдаг юм бол Air Cooler маань төмөр хөргүүр болон Sense гэсэн хоёр үндсэн хэсгээс бүтдэг бол харин Liquid Cooler маань блок, аржаатар, Sense гэсэн гурван үндсэн хэсгээс бүрддэг байгаа. Air Cooler-ны маань ажиллах зарчим нь гэвэл сипо ачааллаж төмөр хөргүүрт халалт үүсгээд тэр халсан халалтыг Sense хөргөх зарчмаар ажилладаг. Liquid Cooler-ны маань ажиллах зарчим нь гэвэл сипо ачааллаж блоконд халалт үүсгээд тэрхүү халсан халалтыг блок болон хоолоогоор дамжин радиаторыг халаагаад тэрхүү халсан халалтыг Sense хөргөх зарчмаар ажилладаг. Air Cooler маань суурьдуулахад хялбар, үн хямд, чимээ багтаа байдаг бол Liquid Cooler маань хөргөлт сайн, зай бага эзэлдэг учраас та кейснийхээ дээр болон урд гэх мэт хүссэн газараа байрлуулах боломжтой. Мөн илүү гоёмсог харагдах болно.